Эвлэн цагтаа Монгол олны олноос илүү өгч. Хэсэг дээдсийн гэрээсч бие суум иргэдийн өгч бие. Тэгэхээр энэ үйл явдал бол цаашаа яахыг одоо яаж өрнөхийг одоо бид нар бас харахад үлдчих. Ер нь дэлхийн хэмээлэг эцсэндээ аваад хагарч утраад ирэхийн цагт мал малчин Монгол ухаан гурав дэлхийг аварч үлдэнэ гэсэн байсан л энэ цаг монголчлолын цаг маань л одоо өнөөдөр дэлхийд хатан дарах гэж байгаа байхгүй юу та. Тийм багсгалын болч юм байна. Сая буулаа. За ингээд туугаас монгол саядаш маань ингээд буулаа. Одоо Дима Шараа юунаас Салимгаас ирэх дутуу байна. Бориадаас Чингис Ардная маань ирэх дутуу байна. За ингээд хамгийн монгол төстийн гол зорилгоны юм бол энэ сайхан монгол ахын дүнс нийлж нэгэн нийлж буугаалууч нэг нэгнийгээ бас одоо мен тустай явж арилцаа холбоогоо өргөжүүлж дуу дуугаа хамтдаа дуулж ингэж ёс заншлаа сэргэн бадраах ялангуяахийн таван хүүхдүүд одоо өнөөдөр эвтэй аюултай явах ийм сайхан л одоо цагийг бэлэгдэж хамаг Монгол одоо сэтгэлээрээ хөгжлөөрээ язгуур урлагаараа одоо дэлхийд маллаж одоо бид бүхэн дэлхийд айдад бас дахин шинэ Монгол гэсэн тэр тодтоглыг л одоо өргөж дэвшүүлэх гэсэн ийм зорилготой одоо биднээ санаачлагдсан ийм зүйл байгаа юм байна. Ево гонжиг Утгаас нарлаг төөглөг болушнда кирип билген базалуу өрүнжиг болтурар клип видео клип болган сонда по ажил жан тогтаван улаштыр улаштыр жок манга өрч жетип бирэдэр по хаан сон сутту хам конгулонор чтө өрт өрттөр болчу. Я дата мен одоо дата мен За ингээд бол хамаг Монгол дуу маань бас ингээд интернетаараа өөр Монголд цацгацаа олон сайхан Монгол хүмүүсүүд маань цаахан хүлээж авсан энэ дөх маш гоё үнэлж байна. Тэгээ энэ удаа бас энэ сайхан тоглолтод нээлтэнд одоо ирж байгаа одоо баяртай байна. Ингээд та бүхэнтэйгээ 7-8-ны ороос айдуугаараа сайхан дахиж уулзъя. Алдай хоноч нэвтрүүлгээрэн
садсан шагай мэт бутарсан цаг нэгэн байж ачиг, хатасан гар мэт нэгдэх цаг нь иржээ. Хамаг Монгол нэгдэх түмэр ятай Хамаг Монгол төслийн нээлтийн тоглолтын хэсгээс хүргэж байна. Тоглолт нь Оросын Холбооны улсын Халимаг улсын дуучин Жангарч Дима Шараев, Оросын Холбооны улсын Тува улсын гавэжүүлэгчин дуучин Хөөмич Саялаш Мөнгөш, Оросын Холбооны улсын Бред улсын дуучин Чингис Раднаев, Өвөр Монголын Хөхөр хамтлагийн дуучин Баясгалан зэрэг алдартай дуучид үзэгчдтэйгээр цог дуулж хуурцсан энэ үдэш Монголын гэх мөгшил хэм бүхний зүрхэнд баларсан л байна. Ичимин, ичимин, таунут нутаг, ээждээ, нангийн, нартын замаар ябмаар байна, нутаг, би Монгол хүн. Самгалдай зэрэг дуунуудыг бид эртнээс мэдгүлээ. Халимаг, Тува, Бурят, Өвөр Монголын дуучид, ихэдсэн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлэн хийж, Хамаг Монголчууд бид таны үрсэд гэдгээ мартаж болохгүй хэмээн хоолой зангируулан дуулж, үзэгч олны халуун алга ташилтын дунд сэтгэл хөдлөсөн тоглолт үзсэн. Амар жагчлэлэр бай, агаадмас. Лэр бүгдээгээ бүхэнэн эзэн мэнзэн жэдэрвэшан, хана жангас, агаадмаларнан гадышкан, ойн тоглоозы бүгэн Улаанбаатар хоорын Юви Паласын концертнэн улуг өргайзнэн дамжидып тэрбэсэн. Нянгаштан үстэн улуг дабаж оонамастан. Улуг өмэйчвэз Монгол сайдэс жэдэг бэлгээн эргэн. Мэндэсэвлэ эрэн хэндэлүүх жангсхан төрэл давалар дэх пиротан бог онжүг хулуг проекты Хамаг Монгол деп проектыда киржип жэдэг бэгэн мэдэг аас гэждэг идэрбэн база Улуг даваның уран жүйлін бұрын арыларын бәлік кілдір маңа кері аз кештіг болып тұр. Нәрді үзілер бұл айын тағылауға қашарлы келдігер, оларларыны жүгі цонғытығар, олды ғайында бада. Ача. Ер үлік бен жақ берерді бірді арырын болза, өвір қадып жатырла өр, жүгі дерім офса аймақтың қызға арлашып дар өвір қожуының Улустың үрізі өвір қадып жатырла өр. Едуға арырын болзам, әрзінді әсінің туаның бұрын нәсілалы самағалдай туғайында ұр болып тұрар. Деп берді базалы қызғар, мол ұлыс біле қызғар, жонның база е. Үрізі болып тұрарымын жерлі, ана сәтімді болдарыма жерлі, қодымның да ұрларыңға нағырларым болып тұрар.
Бодумның сөзін бижен аялган бижен ырыны болса, о молдың улуу ражызы замандын жакланбызы боду табадылгырынга арлап күсөдер шуптула молдың табаларынын ийелерге турасга деп. Ал мен ырымны табадылгырынга арлар болуп туруп, азыр бир солун болушкум отур. Күндө би авылга өпөй ийлигич туа түмне негиз сайхан долг асөйгө та авиаса чатыятын тавхын дөргүн бали я мен отурса эчин тухатууга монголчууд маань энэ сайхан өргөө цугларч ихэр сайхан концерт болж байна. Ингээд одоо Оросын холбооны Урал улсаас өөчмөн хүрсэн ирсэн байна. За мөндөмөрөө мөндөмөр. За сэчгэл Урал хүнээс сэчгэл Монгол сэчгэл. Би ана тушин залуу хүн өөний хувьд энэ томоо энэ шухал ажил явуулгаанд оролцож байгаада үнэхээр их сэтгэл өндөр байна. Тэгээд миний харж байхад бурайд орондоо энэ клипийг харан хүн энэ дууийг шанахан хүн ондоо болшно. Хэлэн үгний ондоо болшно. Нүдний гал ондоо болшно. Ийм хүчтэй юм байна. Би энэ төр мэдээгүй. Мөнөө мэддик болоо. Энэ дууны хөшин энэ эвнэг нэг хөшин гэдэг энэ тийм байна. Тэгээд бурайд хүмүүс бурайд ард зон, ард төмөн энэ хамаг Монгол гэдэг дүү энэ бүх юм нэг хэлэлтэй. Тэгээд жахан гэдэл дэлхийн нэг хүн хөлөө нэг аха. Энэ дэлхийн хаалга татаж энэ та нар гэм. Тийм байна.
нэний бурац хүн алгана ойлгож байна. Тэгээд ихэн нэг талаараа сандарна их юм уу. Ингээд л юу болж байна вэ? Нөгөө талаараа гоё шивнэ. Уярна. Бахархна, амгшна. Тийм л байна. Ингээд одоо Монгол төрөлтний манай хэсэгт үнэхээр сайхан болж байна. Ингээд манай өр Монголын нөөртөөс асахаар нөөсрсэн энэ сайхан дуучинтай тав хүн нэг уулзуулж байна. Ингээд би Монгол хүн дуудуулхыг гараад дэрэтэл тэр чигээрээ басаа тийм ээ. Үнэхээр бахархалтай байлаа. Аа за маш их гоё юм болж байна. Энэ концерт ер нь зэрэгтүүд одоо сая би Монгол хүн дуудууллаа. Энэ дууг бол одоо энэ 22-ны ардын бүгд мэддэг дуу. Их гоё дуу. Энэ Тэнгэр ах юм нэг юм сах уран бүтээлийг бас энд одоо дуулаад бүр зэрэгтлүүдтэй хамт дуулаад маш сэтгэл гоё баярлаа. Үнэхээр нүдэнд налус зайрцсан их гоё сэтгэл хөдлөс их гоё бас. За ингээд би таныг бас Урянхаа хүн гэж сонссон юм бэ. Та энэ тухай бас би бол өөрө тагн Урянхаа. За ингээд бид нар ч одоо бүр энэ Алтайгаас интер одоо нүүдэлж одоо ирсэн уусуудаа гэж одоо төвхөн дээр ярдгийн билээ. Тэгэд манай одоо Шилэн гол аймгийн авах хөшөнд Уранхан 6 сум гэж байдаг. Тэгээд тийш орсон улсууд гэж ярьдаг. Түүх юм дээр бол ингэж байдаг аа. Тэгэл ээж аа одоо манд бүгд Уранхан улсууд. Ингээд таны ажил амьдрал уран бүтээл өндөрөөс өндөр дамжуулж хүсэж байна. Баярлалаа. Ингээд таны Ерөөл Бат орших болтгоо. Баярлалаа. За баярлалаа. Ингээд одоо та бүхнийг халимгийн дуучин Шаран Жима тавлуулж байна. Ингээд халимгийн ард түмнийг бол одоо эртдээ ерөөс Монголоос тасарч гарсан. Үнэхээр дайчин ард түмэн гэдгээр манай Монголын ард түмэн илүү сайн мэдж байгаа болоо. Гой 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 сайхнаар давж байна. Давж байна. Гой сайхнаар. Ер таасна миний сэтгэлд. Одоо цааны та дуулсан тийм ээ. Эхний дуу нь одоо дууг одоо нийт монголчууд сайн мэддэг дуу. Таны одоо хоёрдугаар дуу бол ямар дуу байсан бэ? Энэ дууны түүхэн ямар учиртай юм? Энэ дуу бас тийм ээ. Энэ мэдээж дуулж байгаа юм чи Монгол төмөндөө хамааралтай дуу түүхэн дуу болов гэж би бодож ирсэн хойлоо. Оо хурдгч дууны дээр Ахтубын голнос нь Ардын дуу болж байна. Халим Ардын дуу. 400 жилийн хуран ижлэн голн квад байгаад нүүгэд нүүсэн цаг асаавн. Удаа чин энэ дуу байгаа. Тэгэт ямар сонин үгвэ тэр Ахтубын голнос нь акта цаг зокомчтаа зокомчтаа амар гэнэг болсон гэд ирхэнчин санаа байхын гинэ ижлэн усн
ерхлерин чалчак бол жана гэд. Мадна чи ма мадна дурунда чалчак байна дигэт. Тэр газрын тачал мана юкнер газраны гэд сансын дангын юудаг айсан. Улс тэгэт удачин гэд цуг мана юкнерин орнутук эн монголын нутук тэгэт эн ду токтасын бичсэн тэр ардын ду гэж яана. Зугаар. Ямар сонь энэ үчирдэ. Тийм. Ингээд сайхан энэ одоо тоглолтыг хамгийн ард хүмүүс сонсоо тийм ээ. Ямар шоу хүлээж авсан бол? Оо эдэнсэд халим голос цэг баяртай байна. Юм явуул дээ. Хамаг монгол гал бадрахын гал тайлгана юу нэ үчир үлдвэр. Ингээд кэрэг үлдвэр гэж цаасан байна уу да. Тэгээд сансан санамд нь гитсэн байна. Удаа болглаа. Ямар их гой концерт давж ана. Минийгэр болглаа. Цэг монголчдыг ингээд нэг гарийн 5 хургам мэтэ. Энэ 5 хургийг нэг нудрмаад атгачихад гээд энэ нудрмаар нь ингээд кинийг оолч нь ингээд цогоо дайсан лээ. Ямар болчин күн алдрах гэж санаж ана. Даа байна. Хамдаа ингээд жиргэлдэн дандаа ингээд цайхнар маш ингээд цайхнар явах зөвтэй мандан цогоор хамаг монголчд. Азыз Болдобаатарнын гадар хөмөйлөө шаралаар да жургаарал айнып тубанын ховар жагы жоглу туба дээрин бола дээрин тэтгэл жүрекке түзбүр да бөрүн болзо жахланын дискизин белекке берге ол дискинди тыңдап тургач эң жара шара калдыр тыңна мен анжа аштын чайгаарлы машинага сала алгач тыңдап чараштын конжу кадырлап жат тургач өрөн алгандар мо бирэр моолдол гарнда болса жаңгыс борбак бидерэн мо отур ягастын жахлын моолдол гарнда өрөрлар сен ганды өрөрлар сен дерге анда ганды да бодол жокка дөрүн асы халын дерге шүк кая он билесем дерге я бидер бенде ам сөздөрүн билесем дерге я мана кулак тулдыңна тураш өрөн алганым онсонда утказын айтып турганмын жарылдап турам дерге эккедир дейиштиң он ол лосли болбаатарны албан биле ус аймакка төрөн жутуңго концерттик жетсесе концерттик ийне тилеш болгон зертте жүгү олордун мен атайарлар кылдыр тилейм отурар молугур ажыладылар база солун мылгаш мындык жаргаранжик болушум отур инхүү дуу хуураар түүхийг эргэн нэг харсан хамаг монгол тоглолтын тайзна. Соёлын тэргүүний ажилтан Дуучин Болдобаатар, Оросын холбооны улсын Тува улсын Төв театрын гавьяа жүжигчин Дуучин Хөөмж, Саядиш Мангуштай хамт дөрвөн настай халиун дууг Уртын дууны Шуранхай Хөөмийн төрлөктэй хослуулан дуулж олныг баясгасан. Улмаар эзэн Чингис хааны үеэс Улбаатай түмний гал тахих ёслон эрхэм уран бүтээлчд маань хамт дан үйлдэж
Монголын сэтгэлтэй хэн бүхний өмгөшлийг төрүүлсэн хамаг Монгол дууган дуулснаар энэ үдшийн тоглолт өндөрлсөн юм. Тийм ээ. Энэ бол хамаг монголчууд нэгдсэн хамгийн сайхан үдэш байлаа. Зөвхөн дуу хуураар холбогдох ус, нэгэн цагт дэлхийн талыг донцлогож явсан их эзэн Чингисийн үрсэд хөх толботой монгол хүн гэдгээрээ бахархан хамтдаа байхыг уриалж чадсан нь хамгийн том олорт байлаа.
Цаашид хамаг Монгол төслийнхөө брэнд Халимаг, Тува, Уриад өвөр Монголоор аялж гал бадраах ёслол үлдэхээр төлөвлөсөн гинэ. Харин тэд төслийнхөө хаалтыг Монголд хийх бөгөөд эрт үеэс улбаатай үндэсний зан заншил өв соёлыг хамтдаа сэргээхээр зорж байна.